Ер нь энэ оны эцэс гэхэд өөрийн хөрөнгийн хүрэлцээгээ 14 цаа бүр оптимистик синариогоор тооцвол 18% ч хүргэх юм боломжтой гэж харж байна. За эндээс ингээд харахад бол төрийн өмчит компаниудын нийт 355.5 тэрбум төгрөгийн асуудал, QSC 191, за хөтлийн 329 тэрбум, за хөгжлийн банк өөрөө ажиллаад 543.4 тэрбум төгрөгийг шийдвэрлэхэд бол манай банкны эрүүл мэнд бол онц гэхэд хэвийн байдалтай очиж гэнэ гэсэн ийм зорилт тавин ажиллаж байна. За тэгээд мөн сангийн сайдын хэлсэнчлэн засгийн газраас гарч буй энэхүү төлөвлөж буй арга хэмжээнүүдийг бас төр хорооны тогтолт тусган дэмжлэг үзүүлэл манай ажилд бас цааштай ажилд дэмж түлхэц болох болов уу гэж бодож байна.